Бүгдээрээ сайн байцгаана уу? Бүгдэнд нь энэ хүү бичлэгийг сонсох өдрийн мэндийг дэвшүүлье. Сайн байцгаана уу? За энэ удаа бид хоёр гэгэрэл гэсэн сэдвээр ярихаар сонгосон байна. Одоо энэ сэдвээр та бүхэндээ ярилцлага хүргэе. За ярилцлага гэгэрэл гэж юу юм бэ гэсэн асуултаар эхлэе. За тэгээ. Энэ асуултыг ингээд ярихаар өмнө нь битэрийн ярьж исэн подкастуудыг сонсч байсан бол ярилцлагуудыг сонсч байсан бол ухамсар сүнс сэрсэн л бол хөгжлийнхаа замыг хайж эхэлдэг тухай ярьж байсан тийм үү? Тийм ээ. Үнэхээр ухамсар сүнс сэрсэн л бол хөгжлийнхаа замыг хайж эхэлдэг. Ингээд бид эрэлтэн болдог юуны түрүүнд. Эрэлтэн гэдэг маань юу ирээд яваад байна гэдгийг эхлээ мэдэхгүй. За ухамсар сүнс хөгжлөхөө замаа ирж гин гэсэн үг. Хөгжлийнхээ замыг. Өөрснөө бол заримдаа хэлдэг тийм ээ. Юу ирээд яваад байгаагаа мэдэхгүй би нэг юм ирээл хэлсэн. Гэтэл энэ байна гэд ингээд манай энэ сургалтанд орсон хүүхдүүд маань хэлж ийснийг би олон удаа сонсч байсан. За ингээд хайгаад зөв замаа олоод эхэлжээ. Зөв замаа олоод ирсэн байна гэж бодъё. За тэгвэл энэ замаар явахын өмнө зорилгоо нэг саная. Бидний ирсэн зорилго бол энэ мухамбын төрсөн учир шалтгаан бол ухамсар сүнсээ хөгжүүлэхээр ирсэн зорилготой байдаг бид нар. Энэ зорилгоо ухамсарлаад ухамсар сүнсээ хөгжүүлэхдээ зөв суурьтай эхлүүлж чадах юм бол ухамсар сүнс өөрөө залаад явдаг. Тэгээд ууштай хөгжлийн замыг сонгон суралцсан явсаар бий болоод сэтгэлийн амар амгалан голом төлөвшлийг бат бөх тогтоон дотоод гэрлээ бүрэн асааж чадсан төлөвийг хизээ хаана хэнд юу хийхээ мэддэг энэ төлөвийг гэгэрэл гэж нэрлэдэг. Энэ төлөв бол өөртөө жинхэнэ эзэн болтлоо хөгжим бүхий л зүйл онцгой ухааныг мэдэрч мэдж чадсан бүх зүйлтэй нэгтмэл гэдгээ ухаарсан, ухамсарлсан, бие бус бидгэсэн нэгтмэл чанарыг агуулсан ухамсарын өндөр төвч юм аа. Ингэж тайлбарлая. Таны хэлхийг сонсоод тийм амар гэгэрч ихтхэн байна гэсэн бодолтой лөө. Би өмнө нь ингэж сонсч ирсэн. Дээр үеийн лам нар агууд одоо 20 жил 30 жил тийм ээ ганцаараа бяцлахаа сууж байж гэгэрдэг байсан гэд. Тэр бидний хувьд одоо заавал гэгэрэх ёстой юу? Ер нь манайд л хэдэр гэгэрсэн үний жишээ байдаг юм болов уу? За энэ асуултанд хариулъя гэвэл бидний ирсэн зорилгыг дахин дуртай болох нэ. Бид ухамсар сүнсээ хөгжүүлэх гэж ирсэн. Энэ зорилгоо биелүүлэхгүй буцах юм бол дахин төрөх шалтгааныг агуулan дахин төрөл авдаг. Ийхүү дараа дараагийн төрлүүдтэй мөн л суралцахгүй юм бол төрөл аван хөөрч бодгсаар л байдаг. Маш урт замыг туулсаар төөрсөөр л байдаг. Тэгвэл заавал хөгжиж байж энэ хойргийг хэвлэх нь байна шүү дээ. Тэгэхээр ухамсар сүнсний л хөгжил маш чухал байгаа нь тодорхой байгаа. Хэрвээ хөгжлийн замыг сонгон тууштай суралцсан дотоод гэрлээ асааж чадах юм бол мөн алив зүйлийн учир шалтгааныг ойлгон ухамсарлаж төлөвшлийг бүрэн оршоож чадах юм бол гэгэрсэнтэй ямар нэг юм. Гэгэрсэн хүн бол дэлхий дээр нэгч байхгүй. За тэгээд үүн дээр нэмээд хэлэхэд яагаад заавал гэгэрэх ёстой юм гэж юу гэхээр заавал ухамсар сүнсээ хөгжүүлэх гэж ирсэн гэж хэлсэн. Үүнийг ингээд одоо базаа тоймлоод хэлэх юм бол сая бол ингээд нэлээдэн тайлбарлаа. Заавалчгүй ухамсар сүнсээ хөгжүүлэхгүй бол бид нар дахин төрөл аваад байдаг. Тэгэхээр ухамсар сүнсээ тууштай хөгжүүлсээр явах юм бол гэгэрлийн төвшөнд очно. Тэгэхээр заавалчгүй гэгэрсэнтэй агаар нэг байдаг зүйл нь ухамсар сүнсээ хөгжүүлээд дотоод гэрлээ сааж чадах юм бол гэгэрсэнтэй нэгэн адил. Ийм төвшөнд үлдэг байна. Тэгэхээр л ухамсар сүнсээ хөгжүүлээд энэ замаар явсан тул гэгэрлийн зам руу явж байна л гэж ойлгох хэрэгтэй. Гэхдээ ёстой юу гэвэл заавал ёстой гэсэн юм энэ орчлон ертөнцтэй байдаггүй. Энэ бол бүх сонголт та
таны гарт хүн болгоны гарт байгаа. Та энэ гэгэрлийн замаар явж болно. Ухамсар сүнсээ хөгжүүлэн мөн чанарын замаар алхах боломж танд байна. Үүнийг тань ойлгоод, ирсэн зорилгоо ойлгоод энэ мөн чанарын замаар талаасай гэж хүсэж байна. Тэгэхгүй л бол түрүүний тайлбарсанчлан дахиад л төрөл аван ирсэн зорилгоо мартаад л идэж уусаар, өмсөж зүүсээр хөрөнгө мөнгөний хойноос хөөцөлцөө цагаа дэмий өрн энэ дэлхийгээс буцахын цагт та буцаал төр шалтгаанаа өвөрлөн бицдэг бахнэ. Тэгэхээр заавал гэгэрх ёстой бус энэ гэгэрлийн замаар, энэ мөн чанарын замаар алхах зорилготой ирдэг байна гэж ойлгол илүү ойрхон, илүү ойлгомжтой болох байхаа гэж бодож байна. Тэгэхээр одоо бид нэр өөрөөсөө асуудаг асуулт байдаг шүү дээ. Би яах гэж тагсан бэ? Миний зорилго юу юм бэ? Яах гэж амьдраад байна вэ гэж өөрөөсөө асуудаг. Эдгээр асуултуудтай шууд холбогдож байгаа юм байна. За өөрөөр хэлбэл хүн болж төрсэн зорилгоо ойлгоод биелүүлээд бүхнийг ухаарсан тэр хүн гэгэрч чаддаг юм байна. Тэгээд цай та бас дэлхий дээр гэгэрсэн одоо байхгүй гэсэн тий. Тэгэхээр олон алдартай багш нар өөрсдөө гэгэрсэн гэдэг шүү дээ. Гэвч тэдгээр хүмүүс мөн чанартай бол гэгэрэг юм байна. Тэгвэл яагаад манай дэлхий дээр гэгэрсэн хүн байхгүй байгаа юм бол? За энэ асуултанд хариулъя. Хэрвээ ухамсар сүнс сэрсэн бол хөгжлийн замаа хайж олон суралцаж эхэлдэг. Зарим нь очроо олохгүй гацал ажилтанд ордог. Яагаад гэвэл тэд буруу суурьтай өөр тохирохгүй сургалт бясалгалыг сонгосноос болдог. Яг товчхондоо тэнд юу болохгүй байна вэ гэвэл хамгийн чухал нь тэнд энергийн цэвэрлэгээ, хамгаалтыг заадаггүй. Зөв үнэн мэдээллийг өгдөггүй. Тэнд зөвхөн физик биеийн хамгаалтыг л ихэвчлэн ямар ч хамгаалт цэвэрлэгээгүй олчлон заадаг. За ухамсар зүнс хөгжлөөд ирэнгүүт гэрэлтэж эхэлдэг. Энэ үед хар энергийн хоол болох нь олон байдаг. Олон одоо тохиолдлууд байдаг. Ягаад гэвэл хамгаалтгүй юм шүү дээ энергийнхаа гадуур. Ингээд ухамсар сүнстэй холбож мэдрэмжийг сайн хөгжүүлдэггүй мөн дээрэс нь тэнд ихэвчлэн физик биеийг одоо хамгаалтууд голлоо явдаг гэсэн. Ямар ч цэвэрлэгээ хамгаалт байдгүй байна. Тэгээд мөн дээрэс нь ухамсар сүнстэй холбоод мэдрэмжийг нь хөгжүүлдэггүй. Тэгэхээр нэг ялангуяа хамгаалалт байхгүйгээс болоод хөгжлийнхээ замд гарууд наалдан хөөрөгдөлд оруулдаг. Мөн үнэн зөв суурьтай мэдлэг мэдээллийг олдоггүй учраас хууралтанд ордог. Энэ учраас гэгэрхлийн замд орсон бүхэн гэгэрчдгүү энэ саад дутгууруудтай учирдаг гэсэн үг. Энергийн дайралтууд, сүрэг энергийн дайралтууд ирж наалдаж бие дээр болон одоо гадна бүрхүүл дээр суух, үе мүлэх, хууралтанд оруулах эдгээр зүйлд алтаад хөөрөлддөг. За мөн заримдаа ямар ч хамгаалтгүйгээр ингээд бяцлагж байгаа үед бие дотор хүртэл орох тохиолдол байдаг. Гэрэлтдэг гэж хэлсэн шүү дээ. Үүнийг одоо нэгэн ёсондоо төсөөлөх юм бол лаасаа чонгод дэнгийн ирвэх нь шавдагтай адил. Ухамсар сүнс хөгжөөд бяцгаад ирэнгүүт өөрийн энергийн урсгал нээгдээд түүгээр далимдуулаад тэр хар зүйлүүд ирж наалцдаг гэсэн. Тийм учраас зөв суурьтай бяцлал олж энэ гэгэрлийн энэ мөн чанарын замд хүнийг олох нь улаас чухал. Түүнээс ингээд бяцлал болгон зөв байдгүй гэвэл үгүй. Жишээ нь эдгээр зүйлүүд саяны миний нэрсэнчлэн нэрлээд байсан цэвэрлэгээ. Цэвэрлэгээ гэдэг нь юу гэх юм гэхээр энергиэр хийгддэг зүйлүүд шүү. Энергийн цэвэрлэгээ, энергийн хамгаалалт. За дээрэс нь ухамсар сүнстэй холболт. Эдгээрийг энэ үнэн мэдлэгт заадаг. Ийм учраас хамгаалаад гэрэлтэй өрөөнд лагаасаагаад бяцлагдаг. Энэ болгон зайлшгүй байх ёстой зүйлүүд байдаг. Бяцлаглалын анхан шатнаас эхлээд энэ зүйлүүдийг зааж сургадаг. За тэгвэл гэгэрхэд тэр явж исэн улсууд болохоор яадгүй гэхээр хар сүрэг энергиудын хоол болдог байна шүү дээ. Эсвэл мэдгэдэггүйгээр
бид нь орос суучдаг. Өөрөө ч мэдэхгүй тохиолдол зөндөө байдаг. Тэгээд удирдаад буруу тийш нь залаад төөрөлдүүлээд гацалт ажилтанд хүрдэг юм. Тийм учраас гэгэрхгүй болоод гэгэрхгүй байгаа юм биш. Гэгэрч байгаад харууд наалдаад байна уу гэвэл саяны миний ярьсныг нэг эргээд бодоод үзээрэй. Тийм гэрэл нь асаж байгаад ямар ч хамгаалтгүй харанхуй өрөөнд туслахвал наалдна. Гэгэрч байгаа биетүүдийг хуураад байна уу гэвэл мөн тийм. Үнэн зөв мэдлэг аваагүй. Энэ сайхан зүйл байна. Энэ сайхан хүн миний одоо юунд бэлтгэл дээр мэдрэгдэж байна ч юм уу. Ингээд өөр биетүүдээр хуурдаг. Одоо нүдэ анаад ингээд бэлтгаад ингээд төвлөрөө сууж хаад ийм хууралтууд орж ирдэг. Тэгвэл үүнийг одоо бэлтгэл дээр чинь тайлбарлаж өгөх ёстой. Энэ хууралтуудыг. Энэ бол хууралт. Энэ бол энерги хамгаалалт. Энэ бол цэвэрлэгээ. Энэ бол ухамсар сүнстэйгээ холбогдох хичээл хэмээн бид зааж сурдаг. Нарийн, маш нарийн. Зүгээр л бэлтгэл хийгээд хийчихгүй. Харанхуй өрөөнд бэлтгэхгүйгээс ихсүүлээд бүх тэр хичээлүүдийг бид өгж гэлдэг. Тэр тайлбарлуудыг анхны хичээлдэр бүгдийг тайлбарладаг. Гэх мэтчлэн эдгээр зүйлүүд маш чухал байдаг. Тэгэхээр гэгэрлийн замд сонгосон гэгэрлийн замыг сонгосон биетүүд юу чухал вэ гэвэл үнэн зөв суурьтай бэлтгэл сургалтыг сонгох нь маш чухал. Тэгвэл та мөн чанарын замаар итгэл төгс алхаж чадна. Тэгэхгүй л замаасаа буцна, гажуудна, их төв хууралтанд автна. Мөн чанарын замаас гажиж эхэлнэ гэсэн үг. Ийм учраас үдий болтол энэ дэлхий дээр гэгэрсэн хүн байхгүй гэж хэлж байгаа юм. За ингүүл ойлгогдож байна уу? Тийм байна. Маш сайхан ойлгомжтой тайлбарлаж өглөө. Тэгэхээр би бас ингэж бодлоо. Энийг сонсоод ингэдэг юм байна гэд өөрийгөө хөгжүүлж бясалгахаас бас зарим нэг хүмүүс айж мэж магадгүй яана хаараад наалдчих үдэ ч юм уу. Тэгэхээр тэгж айж мэж болохгүй. Энэ ярьцлагын зорилго нь айлгаж эмээлгэх бус одоо үнэн зөв мэдээллийг өгөх яг ийм юм одоо бидний дэлхий дээр болоод байна шүү гэдгийг л мэдүүлэх байгаа. Тэгээд одоо саяны навч авш юм хэлсэнчлэн үнэн мэдлэгт анхнаас нь бүгдийг нь заагаад өгдөг. Тэгэхээр нэг юм хуурастанд орох юм байна гэдэг дээр нь төвлөрөх бус түүнээс гарах арга зам байдгийн байна. Тэрийг бүгдээрээ сурдаг юм байна. Тийм учраас одоо хууралтанд орохгүйгээр өөрийгөө эргэн тойрны хүмүүсээ хамгаалаад цэвэрлээд сурч боддог юм байна. Өөрөө бүхнийг хийж чаддаг юм байна гэдэг тэрэн дээр илүү ач холбогдол өгөөсэй гэж хүсэж байна. За тэгэхээр тэр одоо гэгэрсэн гэдэг алдартай багштай маань бол бүгдээрээ л хууралтанд орчихсон байдгийн байна. Одоо яг ярьж байгаа зүйлүүдийн сонсоод ч юм уу ингэдэг штэ тий би гэгэрсэн гэдэл номлол би юм мундаг ингэж гэгэрсэн та нар ч гэсэн ингэ гэж байдаг штэ тий. Тийм тэгээд би бас нэг зүйл нэмэт хэлье гэж бодлоо. Сайн нинжа багш маань хэллээ. Одоо ийм арга ухаан байдгийн байна гэж. Тийм бид нар арга ухаанд суралцдаг. За бас сая хэллээ. Айж тэгж юу яах хэрэггүй, гэрвших хэрэггүй. Энэ бол бяцлаглалын замд зайлшгүй хэрэгтэй зүйл болохоор хэлж байгаа юм. Тэгээд бүгд арга ухаанд суралцах хэрэгтэй. За ингээд суралцаад эхлэх юм бол заавал бяцлал хийсэн хүн энийг ингэж суралцаад ингэдэг юм байна гэж бас ойлгож эндүү ташаа ойлгож болох юм. За зүгээр бяцлал хийхгүй явж исэн ч гэсэн бид нар мэддэггүй л болохоос биш ингээл сөрөг энергиуд эргэн тойрон ингээл холтоол оршиж идэг. Тэдгэрүүдтэй холтоол явж идэг бид нар. За яг хөө энэ сургалтанд заасан энэ арга ухаанднуудыг сурснаар яг хөө гэхээр өөрснөө тэр сөрөг энергиудын хоол болохгүй, энергийн хоол болохгүй гэсэн үг. Тэгээд энэ гоё арга ухаануудад суралцдаг юм аа нэг талаас нь. Энэ гэрэл гэгээтэй гоё арга ухаануудад суралцдаг юм аа. Энийг ингээд суралцаад авах юм бол одоо өөрийгөө болон өргөө гэрээ хайртай хүмүүсээ энергийн түвшинд цэвэрлэн хамгаалахад мөн энэ арга ухаануудад суралцах юм аа. Тийм учраас үүнээс бол айж зэрэхгүй илүү арга ухаанлаг талаас нь харж ойлгож хунгаан сонсорой. За баярлалаа. Тэнтэй бид нар ч одоо өглөө босоод ирч үттэй босоод өдөр нь яваад оройн нэрхтээ ядарсан хүмүүсийг гэртээ ирдэг штэ. Тэгэхээр дэрийг болохоор өдөржингөө яваад ядарчлаа, ажил хийгээд ядарчлаа гэж яриад байна. Тэгэхээр цаанаа бас давхар тэр нөгөө энергийн алдарт тийм ээ тэр гадны зүйлүүд таны энергийг бас давхар сороод за тэгээд эргэн тойрны хүмүүсийн сөрөг бодол, сөрөг өгнүүд бас нөлөөлөөд
Тэгээд давхар энерги байдалд ороод ядарч идэг. За өглөөс эрэхтэй ч гэсэн бас заримдаа бүрэн сайхан амарсан сэрдэггүй тийм ээ. Тэгэхээр тэр бас шүн ундаж байгаа ч гэсэн янз бүрийн дайралтууд зүү дээр энэ төр орж ирдэг. Тэгэхээр одоо үнэн мэдлэгт сураад өөрийгөө хөгжүүлээд ирэхээр шүнж өдөрч тэр яг бүх одоо гадны сөрөг зүйлс, хэрэггүй зүйлс, янз бүрийн дайралтуудыг бүгдийг нь мэдрээд тэгээд ядаргаан ч гэсэн байх ёстой. Яагаад тэгэхээр өөрийнхөө энергийг хадгалаас орчиж байгаа. Тэгээ өөрийгөө энергиэр нөхөөс орчиж байгаа учраас ядрах гэдэг зүйл байдаггүй. За тэгээ энерги авахгүй байгаа учраас өөрийгөө ангаагаад эдгээгээд сурчдаг тийм ээ. Тийм ээ. Зөндөө сайхан зүйлээс сурдаг. Маш одоо өөрт хэрэгтэй, амьдрал ахуйд хэрэгтэй, өдөр тутамдаа хэрэгтэй зүйлүүдийг зааж сурдаг гэсэн үг. Тэгээд би бас нэг зүйл нэмэт хэлье гэж бодлоо. За өөрсдөө гэгэрсэн гэх биетүүд номлоод байдаг. Би гэгэрсэн, ингэж гэгэрсэн, тэгэж гэгэрсэн гэл гэгэрсэн үе шатаа ярьдаг ч юм уу, эсвэл номлоод тэгээд өөрсдийнхөө одоо зүгээс номлоод эхэлдэг. Ингээд номлоод л байгаа л бол би гэдэг үзлийг түгээн өөрийгөө ин шүтүүлэх. Мөн би гэсэн үзлийг дүгийлгэн зөвхөн өөрийгөө нэр алдарт хүргэх зорилгыг агуулж байдаг. Номлол гол. Тэг хүмүүс араас нь дагалдаад энэ мундаг л хүн байна. Энэ гэгэрсэн хүн байна гэдэг юм бол тэр хүн нэр алдарт хүрнэ гэснээрээ өөрийгөө ин шүтүүлж би гэсэн үзлийг давмгайлан дүгийлгэж ирдэг. Гэтэл гэгэрх гэдэг бүх зүйлийг ойлгосон биетийг хэлдэг. Би гэсэн үзлийг дүгийлгэхгүйгээр бүх мэдснээ бусдад түгээх хийдэг. Одоо манай сургалт юу голчилдаг вэ гэвэл өөрсдийг чинь хөгжүүлэх арга ухааныг заадаг. Номлодоггүй. Үнэн зөв мэдлэгийг хүргэдэг. Өөрийгөө таньж мэдээд өөрийгөө бүрэн хөгжүүлэх энэ арга замыг заадаг. Энэ бол гэгэрлийн нэг зам. Хэрвээ бие үзэлдээ баригдсан байсан бол та нарын ойлгодог төлбөрийн хэрэгслийг мөнгө цуглуулахын тулд тэдгээр биетүүдэд таалагдсан гоё үгсийг хэлэн нэрээ тийм шүү дээ хэмээн бусдыг араасаа дагуулах байсан. Гэхдээ үнэн мэдлэгийг гэгэрсэн гэж байгаа юм биш шүү. Бид арга замыг гадуулан сургаж байна. Бид үнэн зөв мэдээллийг өгж байна. Бид өөрсдөө чинь таниулан хөгжүүлж байна. Ер нь гэгэрх гэдэг хизээ, хинд юу хийхээ мэддэг байх төвш юм аа гэж, төлөв юм аа гэж багш нь түрүү хэлсэн тийм ээ. За тэгэхээр энэ номлолтг нь бол буруу болоо явчихж байгаа биз. Дахин шүтүүлэх арга ухаан болоод явчих. Арга ухаан гэн дахин шүтүүлэх нэр алдарт хүрэх энэ зам болоод явчихж байгаа. А гэгэрлийн зам нь болохоор бусдад түгээдэг байна. Тэгээд хизээ хаана хинд юу хийхээ мэддэг. Бүгдийг ойлгож ухаарсан биетийг хэлнэ. Одоо бид нар одоо тэдгээр багш нар хэдийн яг сэрээд за ингээ өөрийгөө хөгжүүлээд явж исэн ч гэсэн хүнлэн болохоор за тэгээд ингээд 3D материалын амьдралтанд явж байгаа болохоор одоо ямар нэгэн тийм ээ нэр мөнгө төгрөг рутаад байдаг байх гэж бодож байна. Тэр хүсэлтээр нь бас дөрүүлж тоглолдог. Тэр хүсэлтээр нь дөрүүлж за би чамд хүсэж байгаа нэр алдар тийм ээ бүх мэдж өгье. Оронд нь чи надад сүнсээ бодлоо. Оронд нь чи надад ийм юм хийж өг гэж ингэж бас солилцоо одоо хийдэг. Тэгэж нөгөө одоо зүудэр нь ч юм уу ямар нэг юм аранд амжуулж харилцаж бас одоо 8 байдаг гэх юм уу тэгэж би сонсч байсан. Тий, яг тэгдэг. Одоо нэр алдар төрсэн зөндөө хүмүүс нь штэ. Одоо энэ Холливуд нэртэй дуудаад кино жүжигчид за тэгээд төрийн тэргүүнүүд гих мэтчлэн эдгээрийг би чамд нэр алдар өгье. Мөнгө төгрөг, эд баялаг өгье. Оронд нь би чамаас эргээд өгсөн бол авна гэдэг хуультай тэд дууралт хийж байгаа тэдгээр биетүүд. Тэгээд эцэст нь өнгийн хэрэгтэй зүйл сүнсээр нь солилцсон 8 хэд. Тэгэхээр дуртасагтаа тэдгээрийн биед орж суудаг янз бүрийн зүйлүүд тэр хийж идэг.
Та нар зүгээр харсан бол заримдаа одоо энэ нөгөө тавьсан байдаг шүү дээ. Энэ сошиал медиануудаар яваад энэ дуучид, бүжигчээд, жүжигчээд за тэгээд энэ нэр алдарт хүрсэн хүмүүсийн нүдний өнгө өөрчлөгдөх, хэлбэр өөрчлөгдөх, сонин хүнд байгааргүй тийм хөдөлгөөн, за тэгээд элдв зүйлүүдийг үзүүлэх юм зүйлүүд гардаг. Тэдгээр бол харж л байсан бахаа нэгтгэс. Тэдгээр чинь одоо тэр нэр алдарт хүрэж байгаа тэр худалдаж авсан тэдгэрийг битийг худалдаж авсан битүүд чинь орчод байж байгаа хэрэг. Нөлөөлж байгаа нь тэр. Ордгоо маа гэхэд. За эсвэл альваа зүйлийг одоо буруугаар бусдад ойлгуулах гэх мэтчлэн тийм сонин үйлдэлүүдийг хийж идэг. Тэгэхээр сэрээд өөрийгөө хөгжүүлж байгаад бол мэдрэмжээ маш сайн одоо хөгжүүлж юу байна, хаана байна, юу тантай харилцаад байж, хаанаас мэдээлэл орж ирж байгаа гэх мэтийг маш сайн мэдчих хэрэгтэй байх нэ. За тэгээд одоо тэр яг ярьсан гэж номлодог багш нар бол за та нар ингэн л одоо намайг ингэвэл та нар ингэн л гэж ер нь өөрөө л бүх зүйлээ анхаарлын төвд байдаг тийм. Тэр хүмүүсийг дагдаг хүмүүс ер нь би хүчтэй шүү, би өөрөө бүх зүйлийн төлхөө шүү гэж бодхоос илүүтэйгээр тэр багш минь мундаг шүү, тэр багшийг дагаад ахад бүх зүйл болно бүтэн гэд ер нь бол тэр хин нэгэнд л найдаад байдаг. За гэтэл үнэн мэдлэгт суралцдаг хүмүүс бол өөрөө бүх зүйлийг хариулт юм байна. Би өөрөө маш хүчийг дотроо агуулдаг юм байна. За надад яг үнэндээ хийж чадахгүй зүйл гэж байхгүй байна гэдгийг ойлгоод тэр өөрийнхөө дотоод хүчийг сэргээж за өөрийгөө ангаахаас эхлээл өөрт хэрэгтэй зүйлсээ хин нэгнээс гуйж за маш их мөнгө төлж тариа алдаад ахгүйгээр өөрөө бүхнийг хийж чаддаг болдог. Тэгэхээр гээрхийн тулд за бид нар юуны өмнө сэрэх хэрэгтэй юм байна бас. Тэр сэрсэн биет хийж яг хэм бэ? За сэрсэн биетийн талаар сэрэлт гэж яг юу хэлээд байна? Сэрхээр мэдрэмжүүд хэрхэн өөрчлөгддөг? Альва зүйлийг харах үнцэг хэрхэн өөрчлөгддөг? Олон нийт нийгмийн сүлжээ харьцаанаас хэрхэн хол болсон тухайд гээд ил амьдрал талаас нь төрүүчийн яриануд дээр ярьсан байгаа. Тэгээ нөгөө хүмүүс яриад байдаг шүү дээ. Одоо нийтийн сошиал юун дээр бол яриад байдаг шүү дээ. Ингээл уналтанд орж иж заавал ингэдэг тэгдэг гэл ингээд сэрдэг энэ төр гээд сүнс сэрхээр сэрэлтийн үедээ заавалчгүй ингэдэг тэгдэг гэл яриад байдаг шүү дээ. Тэгэхээр хоёр багшин тайлбарлагатай болохоор энэ бол энийг бол үүр талаас нь тайлбарлсан байгаа шүү. Тэр заавал тийм зүйл тохиолдож байж сэрдэг юм биш ээ. Тэр харах үнцэг чинь өөрчлөгдөж байна. Тэр сэрсэн л бол хөгжлийнхаа замыг хайж хэлтгээ гэх мэтчлэн ярьсан тийм үү. Тэгвэл одоо ухамсар талаас нь тайлбарлая. Заавал тэгэж янз бүрийн зовлон шаналд унаж байж сэрдгийн бол биш. Энэ яагаад вэ гэхээр энэ байдал яагаад урд нь бас тийм л байж ирснийг анзаараагүй байгаа шүү дээ. Юу нэг бодоод үз. Гинт тэгээд байгаа юм биш. Гинт юу өөрчлөгдсөн бэ гэхээр танд санамжууд орж ирнэ. Ухамсар санаж эхэлсэн байдаг. Яг энэ үеэс танд санамжуудыг өгдөг. Энэ юу вэ гэхээр та гажуудаа тань шүү. Та яг энэ материалын амьдралаар зөвхөн ажиллаа хийгээд, зөвхөн мөнгөө олоод, зөвхөн идэж уугаад, өмсөж зүүгээд, зөвхөн наригд сэнгээд энд байгаа чинь гажуудаж байна гэдгийг харуулж байгаа хэрэг. Сануулж байгаа хэрэг. Тэгэхээр байж байгаа ил амьдрал утгагүй мэт санагдаж эхэлдэг. Тэгэхээр бүх зүйл утгагүй болсон, би унсан, би маш их одоо хэцүү байдалд орж ирээд сэрсэн гэж ойлгодог. Энэ бол та эсрэгээрээ сануулж байгаа хэрэг. Ухамсар сүнс. Та ингэж амьдрахгүй шүү. Ирсэн зорилгоо бүү мартав. Ухамсар сүнсээ хөгжүүлэх ёстой юм шүү гэд ингэж хэлж байгаа хэрэг гэж ойлгоорой. Тэд ярихгүй боловч танд нөхцөл байдал дээр харуулж байна. Сануулж байна. Зөвхөн материалын амьдралаар яваад байгаагийн чинь гажуудаж байна гэдгийг сануулж байна. Тийм учраас бүх зүйл зовлонтой, бүх зүйл бүтэхгүй, сэтгэл готролд орсон мэт санагдаж эхэлдэг. Энэ зөвхөн ил амьдралыг танд сануулснаар та түүнийг тэгж мэдэрч эхэлж байна. Ухамсар сануулж байна.
зөвхөн идэж ууж өмсөж зүүж наргиж цэнгэж мөнгө олж амьдрахгүй юм байна. Зөвхөн машин авч байшин авч тэрний төлөө амьдрахгүй юм байна. Би өөр зорилготой энэ бүх зүйлд утгагүй юм байна гэдгийг танд сануулж байгаа хэрэг. Ингээд та сэрж эхэлдэг. Тэгээд тэр зөвхөн одоо тэр идэж уугаад ингээ амьдраад байгаа ч утгагүй мэт санагдаж эхэлдэг. Тийм учраас та өөр өнцгөөс харж урд өмнө байгаагүй мэдрэмжүүдийг мэдэрн ухаарч эхэлнэ. Нэг ясандаа өөр зорилгоор ирснээ одоо л ойлгож эхэлж байна. Тэгэхээр ухамсар тань сануулж байгаад сэрж байна. Сэрх үйл явц болж байна гэж тайлбарлаж байна. Ойлгогдож байна уу? Тэгэхээр физик биеийн хувьд сэрэлт явагдаж байгаа бус ухамсарын сүнсний сэрэлт явагдаж байгаа болохоор физик бие ил ухаандаа амьдралыг үзэж харах бүх зүйлдээ гажуудуулж байна шүү гэдгийг чинь илэрхийлж байгаа юм. Тэгээд доод ухамсартайгаа холбогдох түүнээс асуух мэдрэх нөгөө талдаа сэрх үйл явц гэж энэ процессыг нэрлэдэг байгаа. Энэ үйл явцыг сэрх үйл явц. Тэгэхээр одоо ухамсар талаас нь тайлбарлахаар ухамсар сануулж байна энэ бүгдийг. Тэгэхээр ил амьдралд утгагүй мэт санагдаж байна. Жинхэнэ зорилгоо одоо ойлгож эхэлж байна. Ингээд сэрэлт явагдаж байна. Энэ ойлгогдож байгаа энэ хэсгийг сэрх үйл явц гэж нэрлэж байна. Ингэж ойлгоорой. За маш сайхан дэлгэрэнгүй тайлбарлаж өглөө. Тэгэхээр сонсож байгаа хүмүүс маань би яаж байгаа илээ гэд бас өөрийн одоо өөр дөрөө болж байгаа үйл явцтай харьцуулаад хүлээж аваад сонссон байхаа. Тэгээд бас хэвчүүлэг ойлгосон байх гэж бодож байна. За тэгээ өнөөдөр бол одоо хүн бүрт хэрэгтэй маш чухал мэдээллүүдийг өглөө. Маш их талархаж байна авчрагчдаа. Энэ ярьслыг сонсож байгаа хүмүүс хэрэг өөрсдөө сэрсэн гэж бодож ивэл дараагийн алхам буюу одоо гэгэрлийн замдаа орох хэрэгтэй байна. За тэгээ дээр сануулсанчлан үүнийг хийхэд зөв зам, аливаа зүйлээс өөрийгөө хамгаалж чадах байдал, үнэн зөв мэдээлэл гэдээ бас маш олон зүйл хэрэгтэй байх нэ. Тэгэхээр хүн бүр өөрийн зөв замаа олон гэгэрэх болтугай гэд энэхүү ярилцлага өндөрлөх хоёлаа. За тэгээ гэгэрлийн замаа хууштай. За тэгээ хамгийн гол нь сайн нэмж авах шиг хэлсэн ч тийм зөв суурьтай бяцлаглыг олон гэгэрлийн зам нь гэгэрэн улам гэрэлт болтугай гэж ярив. За тэгээд дараагийн ярилцлагаараа уулзцгаая. Түр баяртай. Түр баяртай.